Zuhair чам гэж хэлээд. Дэндүү ихээр намайг тасгачгаад өрөвдөгч үгүй намайг хайчгаад лалрын тэнэг зан гаргачгаад утран үзэлтийн мал болгочгаад өөрөө чи надаас явсан. Өөдгүй навшийн дүр тоглоход найрах арга чинь төгс байсан. Туулах зам чинь шулуухан байсан. Асарч халамжлуулах сайхан байсан. Мартахыг хүссэн чамаага ингэж ихээр дурласнаа анзаарсангүй. Романтик замд чинь дурласан. Өөрийнхөө тэнгийг гайхаад барахгүй юм дээ.